Эцэг банк орнд ярьсандаа 1-р дугаартай актив удирдлагын компаниг яаралтай байгуулж өгөөрэй дамжуулж 20% бууруулна гэж болцоод гэж ярьж байгаа. Хоёрдугаар бол энэ кредит скоринг болон зээлч зэрэглэлийг Монгол улс даяараа нэвтрүүлснээр энэ бол яг цогцтой зээлдэгч болон одоо санхүү хариуцлагатай зээлдэгч нарыг ялгаад өгөөрэй дамжуулж зээлийн хүү буурах болцоод байна. За хөрөнгө оруулалтын зээл гэж яригдчихэнэ л да. Энийг нэмэгдүүлэх болцоо гэж харж байгаа. Яагад бол та бол Монгол банкны ерөнхийлөгч бас тушаал гаргаад тэгээд хяналтын газраа өөрөө өгөөд тэр каналаараа дамжуулж бас банкудаа өргөжлөх болцоотой. Яг одоо хэрэглээний зээлийг хязгаарласантай адилхан бас хөрөнгө оруулалтын зээлийг нэмэгдүүлэх болцоотой. За ипотекийн зээлийн тал дээр бол яг зорилт бүлэгт орж ийнө гэж ярьж байна. Ялангуяа одоо бараг 40% нь Батбан аймаг гэж шууд ярьж байгаа хаан улд өргөхт очоод байна. Энэ ипотекийн зээл үндсэн зорилго нь бол анх удаа орон сууц авч байгаа иргэд болон одоо залууч зориулсан. Тэгэхээр бас ипотекийн зээлийн журам гэж байгаа та мэдчихэж байгаа. Үүнд бас ахиж хараад өөрчлөлт орох болцоод шүү хэлмээр байна. За энэ одоо шинээр бас money market operation болон одоо хүүгийн мөрийг та бас дурдсан байлээ. Энэ бол маш чухал зүйл Монгол улсын эдийн засгийн болон санхүүгийн салбарт. Тэгэхээр энийг илүү идэвхтэй өргөжлүүлээд шинээр нэвтрүүлээд тэгээд төв банкны үнэ цэнэ болцсон байгаа 9-80 төгрөгийг бол яг зах зээлийн эргэлтэнд оруулах болцоотой. Дээрэс нэмээд энэ бол Монгол улсын бусад одоо аж ахуйн нэгжүүд их үүсэр татгад нь том бенчмарк болон суур хүү болно. Ялангуяа одоо WACC гэж ярддаг. Энэ бүхнийг бол хийхэд бол болцоотой гэж хэлмээр байна. За энэ гадаадын банк болон бусад одоо санхүүгийн байгууллагууд Монголд төгрөгийн зээл олох ийм тогтолцоог бүрдүүлнэ гэж дурдсан байна. Энэ бол маш чухал. Ялангуяа одоо зээлдэгч нар бол долларын зээл авчдаг. Тэгэхээр эргэж төлөхдөө хүүгийн алдагдлалд ордог. Тэгэхээр бол ямар нэгэн байдлаар одоо санхүүгийн үүсгэлт хэрэгсэл болох одоо хейжинг инструментийг одоо Монгол улсад санхүү салбарт нэвтрүүлэх одоо цаг нь ирсэн. Үүн дээрс мэлээ идэвхтэй ажиллаарэ гэж хэлье. За жижиг дунд бизнес эрхлэгч нарт зориулсан зээл бол нийлүүлсэн сүлжээг санхүүжлэгч сувгаар дэмжинэ гэж хэлж байна. Гэхдээ бас энийг бусад сувгуудаар бас бодлого арах хэмжээ авах болцоотой. Энэ бүхнийг та бүхэн анхаараарай. Яг өнөөдөр нийт бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд 97% нь бол дандаа жижиг дунд бизнес эрхлэгч нар байгаа. Монгол улсын ажлын байрыг үндсэн суурийг эзэлж байгаа. Энэ ийм нэг заалт байна л да. Экспортыг нэмэгдүүлж байгаа, импорт орж байгаа аж ахуйн нэгжүүдийг ханшийн бодлогоор дэмжинэ гээд эн чинь бол нэг ёсны одоо долларын ханшиг чангалдаа төгрөгийн ханшиг сулруулна гэсэн үг л дээ. Тэгэхээр үүгээрээ дамжуулаад эргээд импортын инфляци болоод нэмэгдээд бодлогын хүүг ахиж чангалах гэдэг нөхцөл байдал үүсч болцсохгүй эрсдэл байгаа шүү гэж та бас анхаараарэ. За энэ CBDC гэж байгаа Central Bank Digital Currency гэдэг одоо нийт дэлхийд бол 100-а төв банк хэрэгжүүлээд эхэлсэн байгаа. Энэ бол нэг ёсны дижитал төгрөг. Энэ шинэ инструментийг бас нэвтрүүлснээр Монгол улсын мөнгөний бодлого хэрэгжилт нь бол улам тэлж илүү сайжрах болцоотой шүү гэж хэлье. Баярлалаа.